ерөнхийдөө бид нар дэлхийд амьдарч байгаа том хүмүүсийг амьдрынхаа хэм маягийн нэг эргэж хараач тийм ээ, байгаль нээлттэй байгаа ч гэсэн өрөөлөн бид нар одоо энэ өдрөөр дамжуулж хэлхийг зорьдог байгаа. Байгаль дээлтэй одоо үйлдэл урайлсан, байгаль дээлтэй одоо хандлагад урайлсан одоо өртөөчлсөн аяллыг зохион байгуулж байгаа. Бүх өртөөнүүдэд бид нар одоо нийтдээ 5 өртөө байгаа. Ирсэн хүн болгон 5 өртөөг өөрөө аялаад тэндээсээ мэдээлэл авах. Одоо жишээлбэл эхний өртөө нь болох захиалгааны тухай, тэгээд дараа нь хувцсны тухай гэх мэтчлэн усны тухай ингээд одоо бүх өртөөг өөрөө аялаад хүмүүс яг ингээд яаж хэрхэн өдөр тутамдаа байгаль дээлтэй байж болох вэ гэдэг дадлыг тэндээсээ одоо сэтэлж авах зорилготойгоор энэ хүү өдрийг зохион байгуулж байгаа.